Үндсэн байдлын тухай хууляа батлуулаад одоо энэ олон улсад бонд гаргах юм юу орж ирж байна. Тэгэхээр нэгэнтэл засгийн газрын одоо баталгаа гаргаж байгаа ч бас энэ бол засгийн газрыг өөр нэмэгднээ гэсэн үг. За тэгээд нэг нийт 1.6 их 80-ийн хөтөлбөр рүү одоо хэрэгжүүлнэ гэж байна. Тэгэхээр зүгээр зарчмын хувьд бол энийг дэмжиж байгаа маа. Одоо дэмжихээс өөр бид нарт бол одоо арга бол байхгүй бас. Одоо энэ хот чинь ингээд энэ утаатайгаа байгаад ах юм уу? Энэ хот чинь ингээд төвжирэлтэйгээ байгаад ах юм. Тэгэхээр энийг бол одоо дэмжихээс өөр арга байхгүй. Гэхдээ одоо энэ орж ирж байгаа энэ улсын хурлаар орж ирж байгаа хуйлууд бол дандаа гоё эхэлдэг байхгүй юу? Олон улсын сайн жишгийн дагуу тэр улсын тим гэд ингээд эхэлдэг. Одоо энэ их хурл бол ерөөсөө батлсан хуйлаар бол дэлхийн хамаг сайн сайхан ямиг бүгдийн л одоо батллаа ш. Тэгэд хэрэгжилт дандаа 0. Дүүжин тээвэр гэл хичнээн сайхан юм ярьсан байхгүй. За одоо иргэдийн бас шүүмжлээд байгаа одоо тэр фантан бараг л одоо Лас Вегасын фантан шиг юм бол гэсэн чинь байхгүй. BRT гэл олон жил яриад одоо хамгийн чухал гэл ярьсан байхгүй. Тэгэхээр нэг юм зориг агуулга нь болохоор гоё юм яриад идэг. А яг гүйтгэл дээр бол дандаа алдчихжээ. Одоо сая ногоон автобусны асуудал бол хамгийн том сүлийн жишээ. Тэгэхээр энэ одоо бид нар бол энэ мөнгө байхгүй та гол асуудал байна уу? Эсвэл энэ арга менежменттэй гол арга байна уу гэдэг дээр л маш сайн одоо ажиллах хэвээр. Хөгжлийн банк гэж мэдээж одоо сайхан төсөл. Гэтэл яг санхүүжилт нь юу болж хувирлаа? Нүүрс одоо Монгол улс хичнээн их нүүрс гаргалаа гэн. Ихэнх нь л одоо сая хулгай гараар ингээ явлаа. Тэгэхээр бид нар юм нэг арт түмэн чинь ингээ нэг төрд итгэл байхгүй болчлоо. Төрийн байгууллагад итгэл байхгүй болчиход байна л да. Тэгэхээр одоо энэ дээр одоо яамаар яа. Одоо Нямбатар сайд бол бас туршлагатай учраас бас жоохон найдчил байх бас гайгүй юм хийж хулуу гэж одоо найдаж байна. Тэгээд одоо өчигдөрөхөд Эрдэнэс 5 толгой бараг 8 тэрбум долларын орлого олсон гэсэн чил одоо бол 4.6 их нэгийн өртөө байна гэж бас л одоо ингээл өхөнх нь өр болчоос сууж. Тэгэхээр энэ бонд бол өөрөө бас шууд орлого биш шүү дээ. Энэ чинь өөрөө бас үр зээл, маш том менежмент хийх хэрэгтэй. Энэ бондын мөнгөнд хариуцлагагүй хандах юм бол эргээл маш том одоо өрөнд дуна. Тийм учраас энэ асуудал дээр яг энэ бонд дээр яг яаж ажиллах юм бэ? Ямар мэрэгжлийн баг ажиллах юм уу? Энэ бондо иргэн төлөлтийн юунаас харж байгаа ингээд энэ нэг санхүүгийн тооцоо судалгааг нэг сайн тайлбарлаад өгөхгүй юу? Одоо бүр үнэхээр одоо бүр юмд нэг итгэлгүй л болчоод байна л та. Тэрнээс агуулгын нь бол дэмжиж гээ. Мэдээж Улаанбаатар хот сайхан байхыг хүсэж гээ. Энэ их одоо хүнд нөхцлөөсөө гарахыг бол хүсэж гээ. Гэхдээ эргээд гүйтгэл дээрээ дахиад алдаа гаргах вэ? Энэ их мөнгө баахан хийсэн юмгүй үр болоод үлдэх вэ гэдэг дээр л одоо яг санаа зовж байна. Энэ дээр нэг сайхан хариулт өгөөч ээ. За, Гишгэгийн Баатар нийс Улаанбаатар хотын засаг дарга. Улаанбаатар хотын засагч 81. За, баярлалаа. Би олон төрлийн гишүүний асуултанд хариулъя. Бид 11-12 сард бас энэ орон нутгийн бонд гаргах чиглэлээр олон улсын банк санхүүгийн байгууллагуудтай нэлээд олон уулзалтууд хийсэн. Тухайлгын бол IFC-тэй хийлээ, BRD-тэй уулзалтууд хийлээ, ADB-тэй уулзалтууд хийлээ. Тэгээ нөхдүүд бидний энэ хэрэгжүүлэх гэж байгаа төслийг Парисын хэлэлцээрийн хүрээнд одоо хүлэмжийг бууруулах агуулгатай төсөл учраас ногоон ийм зээлийн одоо санхүүжилт хийх боломжтой гэдгээ одоо дээрх байгууллагууд ярьсан байгаа. За би Монгол улсын бондын арилжаанд өмнөх бүх бондын арилжаанд оролцож исэн санхүүгийн зөвлөхүүдтэй ч гэсэн хэд хэд удаагийн уулзалтууд хийгдсэн. Тэгээ гол асуудал юун дээр оршоод байгаа гэхээр манай энэ өрийн удирдлагын тухайн хуулийн дээр орон нутгийн бонд зөвхөн төгрөгөөр байна гэдэг ийм зохицуулт нь цаашаа олон улсын хөрөнгийн зах зээл дээр бид нар орон нутгийн бондоо гаргах энэ боломжийг хязгаарлаж байна гэдгийг санхүүгийн болон энэ хуулийн зөвлөх үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагууд бидэнд зөвлөд байгаа юм аа. Танай тухайн өдрийн одоо Монгол банкны ханшаар бид нар үн нэрлэж бонд
худалдаж авсан тохиолдолд ханшийн эрсдэл хэмжих вэ гэдэг ийм мөртлөө асуудлууд яригдж байгаа. Тэгээ энээс гарах гарцыг бид нар одоо энэ өрийн удирдлагын тухай хуулинд төгөргөөр гэдгийн ард таслал тавиад валютаар гэдэг ийм л өөрчлөлтийг оруулж ирж байгаа. Хоёрдугаарт бидний энэ төсөл цэвэр одоо сэлб дэд төвдөр хэрэгжих юм төсөл байгаа. Сэлб дэд төвдөр 2003 айлын нэгж талбарыг чөлөөлөх хууль эрх зүйн орчин нэгдсэн. 2003 нэгж талбар дээр бид нар 12,000 айлын орон сууцыг барьж байгуулснаар Сүхбаатар Чингэлтэй дүүргийн хайлаас 5 буудал 6 буудал орчим айлуудыг 12,000 айлуудыг одоо нүүлгэн шилжүүлж оруулах юм агуулгатай өөрөөр хэлбэл орон сууцыг газраар swap хийх одоо ийм агуулгатай төсөл байгаа. За ингээд бид нар энэ төслийг амжилттай хэрэгжүүлж чадвал бидэрт 701 га газар үндсэндээ чөлөөлөгдөн 701 га газараа бид нар бонд босгосон одоо энэ мөнгөө эргэн төлөх барилгын компаниудад 50-100 гаагаар нь хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөний дагуу худалдан борлуулах ийм агуулгатай төсөл байгаа. Тэгэхээр ногоон байвал бидний одоо зах зээл дээрээс босох хүү нэг одоогийн засгийн газрын үнэ цаасны хүүнээс одоо 2% доогуур байх юм боломжууд бас байгаа гэдэг яри хэлээ. Тэгээд хэд хэдэн одоо ийм бас санхүүгийн байгууллагуудтай бид нар уулзалтууд хийчихэд байгаа. Эдгээр одоо байгууллагуудын бидэнд өгж байгаа зөвлөгөө бол болж өгвөл ногоон өнгөтэй ийм одоо бонд гаргавал илүү одоо зах зээл дээр 500 орчим тэрбум Америк долларын одоо ийм эргэлтүүд байгаа. Эндээс одоо танай орон нутгийн бондыг сонирхох одоо санхүүжилтүүд байна гэдэг ийм зүйлийг ярьсан. Тэгээ бид нар чуулган завсарласан хугацаанд бас засгийн газрын одоо зөвшөөрлийн хүрээнд бондо гаргах юм төлөв. За шинэ банд ядчих шүү.